За сайн байцгаана уу. За материал ордныхны одоо 2026 оны ерөнхий төлөв гэсэн уншлага эхэлж байна. За манай материал ордныхан одоо 2026 онд одоо 10 дугаар сар болон 3 дугаар сар их чухал амьдралд нь одоо чухал үйл явдлууд болсон, их чухал эргэлтүүд хийсэн ийм жил байх нэ. За ерөнхийдөө бол яг эдийн засгийн хувьд доктортой одоо шинэ одоо би энэ дээр ялангуяа 10 дугаар сард гэж харагдаж байна. Одоо хамтарсан шинэ бизнес эхэлсэн тийм ээ. Шинээр одоо өөрийн бизнесээ эхэлсэн, эсвэл одоо шинэ ажилд орсон. Энэ ажил болон энэ бизнесийн одоо бизнес нь одоо танд одоо шинэ одоо мөнгөний зам ихч гэдэг юм уу, одоо ирээдүйд одоо суур болох одоо ийм мөнгөний одоо доктортой байдлыг хангасан ийм зам нээж байгаа юм шиг ийм харагдаж байна. За оны одоо ихэнх үе 3 дугаар сар хүртэл ялангуяа одоо манай материал ордныханд бол одоо хэцүү байдал байгаа юм шиг харагдаж байна л да. За энэ дээр одоо хувийн амьдралын хувьд ч гэсэн, ажил төрлийн хувьд ч гэсэн. За энэ дээр одоо яг манай материал ордныхан одоо ажилласаагаар энэ дээр одоо маш хэцүү байгаа, гарахаас ур аргагүй байдалд орж байгаа юм шиг, хүмүүс одоо шахаж хэрүүл орвол байгаа юм шиг тийм ээ. За энэ дээр одоо санаа зовлтгүй одоо оны сүүлээр одоо байдал тогтворчноо, шинэ ажил юм уу, шинэ бизнес өөрийнхөө амиг эхлүүлсэн ийм байдал харагдаж байна. За өшөө одоо хувийн амьдрал дээр одоо энэ дээр яах аргагүй одоо манай зарим нэг материал ордныхан одоо салсан, гэр бүл салсан байгаа байдал харагдаж байна. Энэ процесс одоо явагдаж байгаа юм шиг. Одоо оны ихэр тийм ээ, ялангуяа 3 дугаар сар хүртэл. Тэгэхээр зэрэг 3 дугаар сараас хойш одоо байдал тогтворчноо л гэж үзээрэй. За мөн энэ дээр одоо нэлийн одоо хэцүүхэн одоо салалтыг давж байгаа юм шиг тийм ээ. Энэ дээр одоо үр хүүхдээ бол ацалцсан, одоо хөрөнгө байр савч гэдэг юм уу тийм ээ, мөн одоо хэн хүүхдээ авах вэ ч гэдэг юм уу. Энэ дээр одоо маш их одоо гэр бүлийн дунд одоо маш их хэл ам хэрүүл хоёр талаасаа. За энэ байдал одоо 3 дугаар сараас хойш одоо тогтворчнаа. Одоо энэ дээр одоо ялангуяа одоо хүүхдээ хэн авах вэ гэсэн юм байгаа юм харагдаж байгаа юм. За энэ дээр бол одоо эмэгтэй хүн авсан байгаа харагдаж байна. Тэгэхээр зэрэг манай одоо материал ордны эмэгтэйчүүд одоо салж байгаа бол одоо одоо энэ шүүх мөхөөр орсон, үр хүүхдээ авсан иймэрхүү процессууд харагдаж байна. За энэ дээр одоо бас өшөө бас нэг миний барьж авсан энерги болохоор зэрэг энэ дээр одоо найз залуу юм уу, найз бүсгүйтэй байгаа тийм ээ. За энэ дээр одоо ялангуяа одоо хэл ам хэрүүл одоо энэ дээр ялангуяа юу гэсэн байлаа. 3 дахь одоо юу гэдгийг одоо та хоёрын дундуур одоо хүн орсноор одоо хоорондоо одоо хэрүүл маргаан үссэн одоо ийм байдал харагдаж байна л та. Тэгэхээр би энэ дээр одоо миний энэ дээр харж байгаа зүйлж байгаа юм болохоор зэрэг энэ дээр одоо хэтэрхий битгий нэг талыг бариарай тийм ээ. Жоохон юу гэдгийг wise decision гаргаасай гэж хүсэж байна. Ягаад гэх юм бол энэ харилцааг бол одоо авж үлдэх магадлал, авж үлдэх одоо боломж байна. Энэ дээр одоо танаас шалтгаалж байгаа юм шиг. Тэгэхээр энэ дээр одоо хүүхдүүдийн асуудал яригдаж байгаа юм шиг. Эсвэл тэр хүн эсвэл та хүүхэдтэй. Тэгээ одоо энэ одоо харьцааг аваад үлдэх юм бол одоо таны харьцаа дараагийн шатнд шилжихнэ тийм ээ. Гэрлэл цайхан юм болох нь энэ хүн ялангуяа одоо биенийг одоо үл ойлголцол гарсан юм шиг тийм ээ. Энэ хүн одоо чиний soul mate юм шиг. Тэгэхээр зэрэг болж өгөх юм бол энэ дээр бас нэг шийдвэр гаргах гэж яасны хэрэггүй л гэсэн ийм мессеж өгч байна. Ялангуяа одоо энэ процесс явж байгаа 10 дугаар сараас процесс дийлэх юм уу тийм ээ. За би хэлсэн штэ 3 дугаар сар 10 дугаар сар их чухлаа. За иймэрхүү мессежнүүд байж байна. За энэ дээр одоо би түрүүн хэлсэн тийм ээ. Энэ шинэ бизнес эхлээд одоо энэ нь одоо ирээдүйн одоо таны
money pet нээж байгаа юм шиг тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ одоо мөнгөний одоо ирээдүйд одоо доктортой одоо мөнгө орж ирэх юм үүд хаалга нээх магадлалтай юм байна. Ингээд жоохон анхаарал төвлөрүүлээрээ. За мөн одоо танд одоо ямар нэгэн шинэ мэдээ ирж байна. Энэ мэдээ одоо энэ шинэ бизнесийн мэдээ юм уу? Аль эсвэл одоо эдийн засаг шинэ ажил гэх мэтчлэн сайхан мэдээ юу юугүй 3 дахь сараас ирэх нэ гэж ойлгоорой. On the way. За мөн одоо энэ за та одоо 26 он тохиолдох янз бүрийн одоо танд жижиг сажиг асуудлууд байгаа. Энийг одоо санаа зовхон хэрэггүй даваад тулах юм аа. Тийм учраас одоо хит их одоо сэтгэл хөдлөлөөр хандах одоо эсвэл одоо хит их сэтгэл санаагаар унахаас болгоомжлоорой. Энэ бол одоо төр зүрийн асуудал байна шүү. Мөн одоо 26 онд та бас одоо маш эрсдэлтэй алхам хийхээс болгоомжлоорой. Тэ түрүүний миний хэлсэнчлэн одоо эрсдэл дагуулгач гэдэг юм уу? Иймэрхүү зүйлсээс болгоомжлоорой гэсэн юм мессеж байна. За эрүүл мэндийн хувьд одоо санаа зовох юм байхгүй. За энэ дээр одоо бас амьдралын одоо нэг хүн яваад нөгөө хүн ирж байгаа юм шиг тийм ээ. Хувийн амьдрал дээр за нэг салалт байгаа бол одоо дахиад нэг хүнтэй нийлж байгаа юм шиг. Энэ дээр одоо бас одоо ингээ харилцааны одоо бас 92-ын одоо харилцааны одоо туулах ёстой замуудыг туулаад явж байгаа юм шиг. Энэ дээр бол одоо ерөөсөө ямар ч нэг болохгүй эсвэл бол одоо буруу болцсон юм бол байхгүй болох процессууд явагдаж байгаа юм шиг. Тэгэхээр энэ дээр одоо бас нэг хит их хүнд хүлээж авах эсвэл одоо нэг энэ дээр одоо их overthinking хит их юм бодсон хит их хүнд хүлээж аваад байгаа юм шиг харагдаад байна. Энэ процесс явагддгаараа явж одоо болдгоороо болохоор юм шиг тийм. За энэ дээр одоо таныг одоо эцэст нь одоо таныг ухаан суулгаж байгаа юм шиг тийм. Энэ дээр одоо бас амьдралд нь энэ хүүхдүүд ялангуяа үр хүүхдүүдийн амьдралд одоо их өөрчлөлтүүд гарч байгаа юм шиг тийм. Ялангуяа одоо та үр хүүхдүүдээ бас зарим нэг одоо ерөнхийдөө би ерөнхий төлөв уншиж байгаа учраас би олон талаас нь уншихыг хичээж байгаа шүү. Үр хүүхдүүдэд тусад нь гаргасан аль эсвэл одоо гэр бүлийн асуудал их чухлаар тавигдсан ийм л жил харагдаад байна. За тэгээ энэ дээр одоо үр хүүхдүүдээ одоо тусад нь гаргах эсвэл одоо эмээ өвөө болсон юм харагдаж байна. За энэ дээр одоо хэрв та шинэ ер нь харьцаа үүсгэх юм бол одоо таны харьцаа одоо дараагийн шатанд орсон commitment одоо юудын сүү тавьсан гэдэг юм уу одоо иймэрхүү байдлууд бас харагдаж байна. За ингээд та бүхэн тус болсон гэж найдаа. Ингээд та бүхэн одоо хувийн уншлага сонирхож байх юм бол миний Facebook пэйж болох Монгол Стар Даруйдаар орж мэдээлэл аваарай. За ингээд баярлалаа та бүхэндээ одоо 2026 онд нь одоо ажил амьдралд нь сайн сайхан аз жаргалыг хүсэн өрөөё баяртай.